За юу вэ? Яа. Энэ чи хаанаас гарч ирээд вэ? Нэг чи шинэ баримт орсон шүү дээ. Шинэ баримт орсон. Тий, ийшээ нүгчсэн шүү дээ. Үйш нүгчсэн. Оо, үтсэн. Яа гоё юм. Арах манад. Оо, тэгэл дорж үзэл тээ. Тэг. Үтсэн. Зургаан давхртай биш те. Яац та. Юу вэ? Хаалга мод чи яацсан? Харин тийм ээ. Энэ өмнөх хэсэг хүмүүс нь л яагаад түр мөлхөр авирхаад эвдээ хэц юм шиг л. Наач болох юм. Залч. Наач түмгэлв штэ баг хүн. За орж ивэл ямар амаас юм бэ? Оо, энэ таалах үү те. Ийм хаалгач гэж байдгүй баха. Тэгэ на хаалга малгач яах вэ? Ороод ирээ. Хүш төгсөө. Өөдлөх айл үүднээсээ гэдэн штэ. Чи ч мэдгүй л байна да. За, сөксөн. На хаалга нэг чи өөдлөн байна уу? Натаа ямар хамаатай. Нэг л өөрөө өөдтэй явж ял болоо ихтэй. Тэлээс найз нь байр авсан мөнгөгүй байгаа. Хүү хаалга. Найзын чандаг хаалга зацуулах уу? Болох юм уу? Тэгэлдээ найзаа. Болгоо шүү. Чадна шүү. Би болгодог. Чи ч өөрснөө мэднэ сте зохицуулагч билгээ гэдэг ээ. За хараад ирээ. За найзын тул орж байгаа хаалга судлаа та. За орой орой. За. Мэ мэднэ зацуу. Оо за баярлалаа. За. Өш би нэлээд судллаа. За. Энэ бүргэд хаалга зардаг газар ч амар их болсон юм шүү дээ. Айгүй их шүү. Тэгэд юу яалах заа? Энэ нэг юм анар хөшиг төмөр хаалга худалдаа гэдэг юм. За. Эднийх энэ айгуу гой гой хаалга оруулж ирсэн юм байна. Тэг энэ чам давчих гээд даалгана аахгүй. Орс хаалга. Цуцаа. Янзын. Аста гой юм бэ. Энэ араа тоторхмотх юм гой цагаа. Тэгчихв. Тэг энэ юу юм бэ? 780 мянга юм шүү дээ. 780. Тий, тэг болгоч чинь яасан бэ? Тэгвэл хоёул одоо явах уу? Одоо юу? Тий. Одоо тэгээд тэг одоо ч юм цаг ихтэй байгаа юм шүү дээ. Тий. Одоо зөв тэг одоо явъя. Тэг на та хаа нэг юм. Тэгэж би хайгын хараатай. Ой нь штэ. 100 айл, откон төвийн 2 давхарт 18 дот. Одоо явах уу? Яа уу та яа. Ой. За яа. За энэ нэг юм. Яа. Ой. Ямар гоё юм бэ? Ямар гоё вэ нэ? Яа нартай. Би бэрүүл бэрүүл нь ямар гоё болцсон юм бэ одоо нэ. Энд үгүй алхчих юм биш. Хайлаг юм уу? Оо тийм үү. Яа чи хоёр шил алгатаа болчихжээ. Тэгэлээ шүү дээ. Ой. Сэмэн. Митэрл мата юм шүү. Хөө ихчээ. Сэмэн уу та? Сэмэн уу? Хаалга сонирхож байгаа юм уу та хоёр? Тий, хаалга сонирх. Зөндөө гой гой хаалганууд байгаа шүү дээ. За манад нэг юм хаалга байна. Гурван төрлөөр онгойлчихно. Кодор онгой, чипэр онгой. Ингээд хурууны хийгээр онгойлгох зойо. Энэ араа ингээ хардаг юм багхай гац. Энийгээ дарлаа. Ингээ камер нь асчдаг байхгүй юу? Үгүй би гэрте орё. Гэл чи ингээ гэрте орчдаг байхгүй юу? За нэг юм хаалга байна. Наадад чи их ч гэсэн гоё хаалга байна тий. Супер хаалга гэж. Гэтэ битэрнүүд тэр хаалга сонирхоод байна шүү. За чи байж заа юу. Манай дахиад чи нэг хаалга байгаа. За энэ хаалга. Энэ бүр амар гоё агаад тий. Хоёроо. Нөгөө хаалгад айгүй төстэй. Гэтэ энэ бариул мариулын нартаа. Авангард юм шиг байгаа тий. Ингээл дараал онгойлгоцтой заа юу. Энэ бүр амар гоё. Би нэг гэрте авч тавьмаар л байдаг. Даанч бодлолоо л үлдэх юм да. Эх чи нөө юу битэр нөө энэ хаалга чи сонирхоод байгаа. Наа чи ч гэсэн гоё хаалга гон тий. Энэ хаалга чи л авахгүй л байна. Чи байж л та чи ямар давтргүй залуу вэ? Дахиад нэг ийм хаалга байгаа заа юу. Ингээл онгойлгочдөг төмөр хаалга. Ингээд гараа ингээд аль талаас нь ч оруулчих болно. Амар гоё. За та хоёр энийг үтэн гэлөө. Энэ бол ийм орс хаалга заа юу. За. За 780 мянган төгрөгийн хаалга. Үнийгээ суурлуулаад 40. Үнийгээ суурлуулж өгнө. Тийг нь. Өнөөх чи тий. Юу хөргөж өгөх юм уу? Өгнө шүү дээ. Оо заашгүй тий. Энд тэгээ их чи хэр хаалга ба юу? Байг шүү дээ. Зузаан орс хаалга. Хүүд нэвтрүүлэхгүй дууны тусгаарлагчтай. Аа. 780 мянган ч тий яах юм. Юу яах юм гэж чи мөнгөний үнэс тий. Болгоо шүү дээ. Болгоо шүү дээ. Чи юу яадаг юм нөгөө суурлуулсныхаа дараа мөнгөний өчлөх үү? Болно шүү дээ. За за за. Та хоёр хөшиг сонирхохгүй юм уу? Хөшиг үү? Тий. Хөшиг сонирхохгүй. Үгүй шүү дээ. Мөнгөгүй. Одоогийнхоо сонирхохгүй. Тэгж байгаа сонирхох юм байна. За тий авахар бол хэндруулаад өччих шүү цаа. Оо тийм үү? Тий. За ашиг үү тий. За тэгвэл хаяга бичиж үлдээчих өччих. Тий та хоёр хаяга бичиж үлдээчих.
Та гоё хаалга байна. Харин сайхан хаалга. Нөө бид тооцоо. За, хөөе тооцоо. Юу дайч ч юм. Хөөе бэлээ. Хөөе. Үгүй ээ, хайч удаа. Юу их үцэн юм шүү дээ. Хөөе бэлээ. Оо мо. Дандаа ингэж юм аа. Юу та хитдэг мөрөлт нь вэ? Бараг мянгадах нь аха. Саяха эндээс манай мангар нээсэн шүү дээ. Тэр тоосыг нээхээс ахгүй юу? Тэсэр мөрчтэй. Юу яриад байгаа юм бэ? Юу ч чадаа. Аа, хэрэгцээгээ дараа юу яриад байгаа юм бэ? Мөнгө өгөө би энэ. Эрэг яах вэ? Надад мөнгө авахгүй би ойтон авахгүй юу? Үгүй. Аа. Бэцэр аха. Би донтэй мэндийгээд найзрагаа залгаадах. 10 жилийн үеийнхээ бол андаа гэж бодвол мөнгө хамаатнас илүү.